За, hi guys. Бичлэгийн бичлэгээр part 4-д та та нар миний бичлэг үзэхдээ бэлэн үү? Би бичлэгээ хийхдээ бэлэн. Эхэлцгээе. Одоо манай ээж маань ярьсан байдгийн. Тэгээд сая хорхой хөдлөө зүгээр нэг цагаан хэрэглэл гэсэн байсан шүү дээ. Тэн дээр ингээ хорхой хөдлөө ээж надад ингээ цагаан хэрэглэл авчирсан байхгүй юу? Тэгээ хорхой хөдлөө заа юу. Би ингээд та нарт unboxing бичлэг хийж харуулмаар байсан ч гэсэн хамаагүй ингээд төглөө задлсан байна. Задлаа нээгээд үзээд мэдрээ үзсэн байгаа. Хөөрхөн крамитэй. За, энэ ингээд нэг хүнийх шүү за. Тэгээд энэ эрдний утан байна хөөрхөн. За, энэ доор нь дэвсдэг дэвсгэр нь байна. Энэ хөрх. Энэ өнгөтэй. Энэ хөнжилний нөгөө нэг гадна талын юм нэ. Энэ хөнжил биш шүү. Хөнжлийн гадна тал хан нөгөө нэг уут нь. Ингээд ийм юмнууд байна. Ингээд цагаан хэрэглэл маань болцсон байгаа. Одоо ингэж байгаа ээд гарнаа тэгээд. За, тэгээд өөр гэж хэлбэл а нээрээ би угаасан хувцас нь дахиад өч танилцуулсан хувцаснаас гадна дахиад нэг хувцас байгаа. Тэгээд юу яваа чахаагүй. За, гадна ийм энийг авч явна. Энийг угаачихсан байсан болохоор харуулж чадаагүй. Ийм хөр би нэг миний цоогоос авсан. Ийм хөөрхөн материал нь ч гэсэн аймар гоё. Даавуу. Ийм хөөрхөн ийм загвартай гиз гардаг. Энэ аймар айгүй үнэтэй байсан баха гэж хэлээд та биз. Яра. За, энэ маань энийг итгэж байгаа индүүд индүүдний. За, тэгээ миний би нэг болохоор бла благаас авсан миний бүр хамгийн хайртай подволкнуудын нэг нь. Угаацсан. Тэн дээр дахиад бас хувцаснууд угаачихсан байгаа. Дараа нь гарч ирэх нь бас танилцуулна та нарт. Энэ байна. Ийм подволк. Миний би биеийн тамир дээр өмсдөг. Энэ талаар хар подволк нь энүүгээр гарч ирнэ. Хамтан дотор яваад орсон. Энэ хүрх. Энэ Курамигийн подволк яаж мэдэх вэ гэвэл энэ дээр ингээд энэ одоо бичиг байгааз энэ дээр ингээд Курамигийн чихэн байгаа байхгүй юу? Тийм энэ бас гиз гарнаа. Яг ингээ гараад иш хөрөнгөт яг энэ байгаа подволкны байгааз ингээ жоохон гардаг байхгүй. Энийг чи хаанаас авлаа? Ээж би харахгүй. Японоос авчирсан. А тий. А тий. Энийг ээж надад Япон явахдаа бас авчирсан. Энэ ингээ сайн хүчээсэн байна. Энэний загвар нь аймар гоё заа. Одоо ингээд нам ингээ ягаан явжсэн энд тэнд нь жоохон цагаан ягаан цагаан ягаан. Тэгэхдээ зүгээр шууд цагаан ягаан ийм сонин сонин өнгөтэй биш. Ингээ уусцан. Тийм. Би нэг өмсөж байгаа тэгж байгаад юм аа. Илүү ингээ кетчуп цацаад гэртээ яж хат. Кетчуп ийм амталсан за дараа надад янзалж өгнө гэсэн. За, бас миний нөгөө нэг сая Курами өмдний бараг л хас гэх юм уу да. Миний хайртай өмднүүдийн нэг болох ийм өмд байна. Энийг би асааж өмнө ингээд суул сундахгүй ийм материал гэл гарч юм. Гэтэ гоё. Яг энэ дээр кармантай, энэ дээр бас нэг карман. Энийг бас би булагаас авчихсан. Ийм хөөрхөн өмд байна. Саяны нөгөө нэг миний дор хөнжлөний уян энийг үлдээхгүй бол имээ дараа нь ямаж эхэлдэг. Ээж нөгөө нэг уутын яасан юм? Ор дэрний юм. Миний сая дэрний нөгөө сая хайцаа хайцаа. Яагаад? Хог хог. Хог ш. Ээж. Хаа та ямар хөөрхөн салфеток авсан юм. Хараа. Тэр 6 ширхэгтэй юм байна. Хөөрхөн салфеток байна. Та. Йоо, та би авсан юм. Би бас хохирол байна гэж. Яа тий. Ямар сонин. Яа. Та гурина би гурина баялаа. Йоо ёо. Яг хөдлөө зогчлоо. Би яагаад ийм хөдөлгөөнтэй. Санаа амарч чинь хоол идчихмээр. Хоол ундыг энэ хүн мэдсэн юм уу чи? Би юу ч идэв биш. Нээж.. Бороо миний. Нараа энд байгаа зөө юу, энэ уут нь ингээд энэ дээр тогтцсон. Уутнаас нь барилаа тавилаа. Ийм гурван төрөлтэй. Эхнийх нь ийм хөөрхөн охины зурагтай. Цэнхэр өнгөтэй. Дараагийнх нь ягаан өнгөтэй. Бамбар хүчний зурагтай. Дараагийнх нь шар өнгөтэй, ийм охины өнгөтэй. Байна. Ээж, энэ гурваас нэг нь зуслан руугаа авч. Аа. Ингэж гоё дуугардаг. Ээжээ, би нээрээ нойтон салфеток, хуурай салфеток хоёр авч явах ёстой юу? Багш. Би наадах аль хэзээ үзсэн шүү дээ. А тэр чинь. Би наа чинь байгаагүй. Наадах чинь 5 дахь өдөр авсан зураг. Ээжээ. Би зуслан руу нойтон салфеток, хуурай салфеток хоёр авч явах ёстой юу? За. Хамгийн чухал юм. Хэдийг авч явах ёстой юм болоо? Ээжээ. За, энэ нэг дотор аймар олон ширхэгтэй юм байна. Би ягааныг авч явах уу? Аль эсвэл ийм хөөрхөн шарыг авч явах уу? Аль эсвэл ийм цэнхэрийг авч явах уу гэдгээ бодлоо. Надад энэ жаа сонгоч за. За, би танаас царай. Бид нар би ice би нүдээ аньсан байгаа. За, энэ одоо би нүдээ нээсэн маань халаа. Хачуу. За, энийг нь энд угаацсан. За, нүдээ аньлаа. За, гурлын минь өрлөө. За. Цэнхэр өнгийнх нь би цэнхэр өнгөнд дуртай болохоор энийг дараа орлоо. За, би ер нь шар өнгийнх нь авч үзлээ. Шар нь хөөрхөн юм байна. Миний царай ягаа вэ? Та бас өөртөө ийм том. Одоо найзад байдаг. За, энэ. Энэ байлаг үстэй. Байдаг байна. Энэ хоёрыг л аваад хангалттай. 5 хоногт олно. Йоо, энэ хүл. Одоохондоо нэг аймар танилцуулга хийгээд авах юм байхгүй болохоор түр баяртай. Тэгээд хийх юм гар тэгэхээр уулзъя. Bye. Эргээд тавтай морил. Одоо ч гэсэн адилхан хийх юм болдоггүй л гоё. Гэхдээ зүгээр бичлэг хиймээр санагдсан. Ганцаараа дууд нэг том пепси усчдаг. Тэгсэн нэг том пепси биш үү? Ингээ уулзсараа сая ийм байсан юм. Тэг ийм байсан. Одоо энэ Одоо энд Pepsi маань байх гэж бодъё. Pepsi маань одоо энэ зураасан дээр заагаа. Pepsi маань одоо энэ талын зураасан дээр одоо би түрүүн ийм байхад нь ийм байсан тэгсэн чинь. За одоо ингэж байгаад хугацаа энд нь гарч идэх юмнууд зөвлөх усандаа орно гэж зөндөө ажил. Маргааш өглөө босно. За тэгээд одоо дахиад жинхнээсээ хийх ажил гарвал уулзъя.